2014 оны 12 дугаар сарын 9-нд манай хүү маань төрсөн. Тэгэд яг тэр жилдээ би нөгөө яг Лондонд байж таарсан. Сүбэдэ тий. Тийм, Сүбэдэг төрдөг жил бол би бүр яг ийм Лондонд ямар ч бараг амьдралдаа анх удаа ажил хийхгүй яг ийм хүүхд харж нөгөө нэг он гаргаж исэн. Тэгэд тэгэхэд яг бид гурав гуруулхнаа яг нөгөө нэг яг би нэг ингээл хүүхдээ хараад ажиглаад тэгэл яг нөхөртөөгөө тэг яг телевизээр нөгөө voice show-г үзэл. Аа. Тэгж яхад маа нөхөр надад хэлчихсэн аахгүй юу. Voice show Монголд орох юм бол миний арь шөөгч болоод тэгэл мэгсэн чи би бүр ямар мөрөөдлийн Монголд иртлээ ч одон за би шүү надаар одоо шөөгчийн хэлэх вдэ гэл тухайн үед бид хоёр ярьж. Тэгтээ дотроо би бүр хэрвээ би шөөгч болох юм бол амар даруухан ингээл ийм ингээл хамаг хөрхэн дээрээ тавиал ийм шөөгч болно гэж бодсон чинь бүр яагаад чинь яг камерын өмнө гарахаараа бүр тал нөө цаанаасаа талчихнаар санагдаад гэдэг шиг бүр ингээд бүр нэг бүр алцганмаар санагдал. Тэгээ би одоо буцаагаад нөгөө өмнөх season-ы бичлэгүүдээ үзэхээр oh my god чи аа юм юм. Тэгээ voice season-ы хичээд идэг. Онцгой бүтээлийг ойрынхоос